Хикаруホールだ。Татсуя Одоо за эхэн тойрогт тас тав гаргаж ирсэн. Энэ тойрогт тас тав гаргахыг хүсэхгүй хоёр баг. Гурав дахь ээлжийн тоглолтоор эхэлж байна. За Хобби Сожлов бол өдрийн 8 дахь жил болно. Хүсэлтийн 3 баталгааж болно. Тацаг тоглолтод гов мар судруудад авсан, хаач өргөдөд авсан инх үндэстэн хаалт оноочтой ойрлоо. За үе болгон дээр хонгор инх үндэстэнгийн хаалтад их сайхан болж өгөөд байна. Майлын нүгүр хаалтан дээр их сайн болж байна. 2-1 боллоо. Я Батсайханы Болонцэцэг гурав ээлжийн тоглолтын оноогоо өдөрлөө. Тэр алтны голоор оролцсон байх шүү долгионыг. За энэ өдрийн All Stars-ын тоглолт 19 сарын 13-нд явагдана. Хөгжин лигийн All Stars маргааш явагдана. Маргааш одоо 30 жилийн төвөгтэй үндсэндээ лиг нэмцээний үе үеийн одоо шилдэг баасрууд ус нэмэгтэй багуудаараа үзүүлэх тоглолтыг хийнэ. Хөгжин лигийн All Stars мөн одоо багийн үндсэн дээд түвшний чөлөө хамгаалагчдын дундах бооцоо тоглолт маргааш явагдана. Майланы бүрдийн давлалт. Гомор дээр хаалаа. Бадамцэг Тацгийн хаалт. Хоёр хаалтад тултуусан Нандин Эрдэнэ хамгаалалт гоё болсон. Тацыг нотгоо. Манайхаг хамгаалалт байна. Хикаро дээр Хатанзаяа дээр хаасан. Хатанзаяа дээр хонгор зул гаргахгүй байгаа. 2-3 дахь чинь тоглолтууд дээр нийт 3 хаалаа да хонгороо. Бадамцэг шагон тоглолцоо. Гомор давалтан дээр байна. Гоё орчоод ирдэг давалт. За бас чи хойшоо явчих гэдэг давалт юм да. За майлын нэг унчиж байгаа байна. Гэшээ тоглохоор харьцаа 5-3 2 оноо тэргүүлэлтэй. Хашгин 2 оноо тэргүүлэлтэй. Ингээд толгоо Багийн намун хааж байна. Хурсан инхэсэн. Намыг хаалт дараагийн тоглохоор хаалт эсэрсэхгүй шилжихгүй. 3. За багийн голын агч Энхүндэстэн давалт гүйцэтгэлээ. Хикаро нэг талаас хараа явцсан. Сулмаг талаас ирэх нь тодорхой болж байна. Майлын нөгөө тагсан довтолгоо Маккензи Биногийн довтолгооныг хамгааллаа. Луиний хуурал хотын довтолгоо Бадамцэг хамгаалсан Луин Номингийн довтолгоо ганц Луиний алдтай гарч ирсэн. Я багийн тоглогч дараалан хоёр довтолгооны оноо оруулаад. За Дорнодын Нарантай эгшин одоо би тоглогчтой Наранбаярын номин энэ өдрөөс баг ахлагч тоглож байна. 7-3 дээр 4 онооны тэргүүлэл үүсгээд авлаа. Шууд дамжуулалтын эвдэгчээр таны санхүүгийн хэрэглээг зогсоохгүй ажиллаж байна. Хоббис клубээс 3 дахь техник сахилга авлаа.. Хобби саалтууд шилжих хэрэгтэй байна, хэрэгтэй байна. Сүүлийн дөрвөн тоглолтод бараг дандаа сул тоглолтууд явлаа шүү дээ. Хаалтгүй туллаа шүү дээ. Хатанзаяа дөрөв дээр ирж байгаа хүмүүн дээр хамтдаа шугамар захих гэсэн зэгчлээ доо. Эхний үедэр энэ одоо бас тоглолт болоогүй, тоглолт гараагүй Хоббис. Хоёр дахь ээлжийн тоглолтод хоёр дахь ээлжийн тоглолтод 25.7-оор зэгсэл хийсэн. Намна аварсан Бинуа хаалт оноч дээр одоо өндөр хамгааллаа. Хонгорцуудын довтолгоо хаалтгүй л явах шүү. Хикер одоо Хатанзаяа дээр сул руу оруулсан. Номингийн орол за энэ удаа дөрвийн довтолгоон дээр хоёрын хаалт гарч ирсэн. Луины довтолгоо Маккензи Бинуа сулруулсан хаалт. За Японы бөмбөгийг алдлаа хаалтны хамгаалалт. Оноо 4-8. За Хоббис чөлөөлөл энэ 8 3 ороод ирнэ болгож болж одоо 3 минут хожил тэмцээн тэнцвэрхэн харагдаад байгаа. Хашгүй хөрөнгө хожил 5 дахь хожил болно. Гурван хачин өдөртөө хожил тэнцэх бол болц. Хонгор цулын давлуул давалт орсонгүй. За гэр байран дээр орж ирж байна. Хоббис энэ ээлжийн тоглолтын эхний солилцоо. Луины давлалт. Намиг дотгоо суларсан суларч мөрөөдөх хэрэгтэй байна. Довтолгоо амжилт бол 9 болж холдлоо. Намигийн хамгаалалт. Өндөр хуурсаа аваад ирж намаа хуралдаа явууллаа. За Тацгийн шугамар эргүүлж довтолгоо талбай гонсонгүй. Довтолгоо гарцсан. Довтолгоо хоёрын хаалт нийллээ. Эцсийн хаалтар усаас сайл бүр хаалтны гоцоо оруулсан хамгаалтаас орж ирлээ. Хоёрын араас хонгор цулын довтолгоо хаалтгүй довтолсон. Виноа татарсан хаалт. Хаалтаас буцлаа. За 8 ар болж 2 онооны зөрүү оноо ойртож ирж байна. За энэ үедээс чинь 9-5 гээд 4 онооны үл явсан. Сүүлийн бөмбөгөн дээр Хоббис оноод явлаа да. За Тондор одоо Силва Андре Бразил дасгал жуулагч тоглолтын эхний завсарлага авч байна. За энэ өдрөлт хоёр Бразил тоглогч, нэг Бразилийн мэргэжилтэн байна. Бразилаас Төмөг бол бас Бразил тоглогч. Хүсээ Старс Бразил тоглогчтой Ташхан Бразилаас жуулагчтай. За Татьяна Маркович дараагийн тоглолтын хаалтнаас гаргалаа да. Хаалтны гарцаа тоглолтод орууллаа да. Маккензи Биногийн давлалт. Караогийн довтолгоо. Тоглогчийн бөмбөг шиг оржээ Намуна. За спорт мастер Содон Дэржээгийн Дэлгэрмаа өгшин одоо бэлтгэлээс гарч ирсэн холбогч. Сүүлийн 2 3 улирал Хоббис тоглож байгаа.. Тоглогчийн таталт орсон. 2 дугаар бөмбөг ороод ирсэн. Энх хөлсөнгийн хуралд явлаа. Тацыг нотгоо дахиад алдсан саргалаа. Тасиана. За бонус байна. 18 дээр завсарлага аваад тусаас гутаа дараалан 3 оноо. Явууллаа хашихын үрэнга. Давби шилсэн Жамсрангийн Наранбаатар хашихан үргээ хүлээн бийзэн давааны наадах олон жил сайхан эмэгтэй багийг хүрч тоглогчдыг сайхан багийг тууштай барья. Нэггүй одоо эмэгтэй баг цөөхөн холбооны цом энэ тэмцээн дээр чад 3 4 баг бүртгүүлж юм бол тэмцээн явдаггүй байсан саяхан. Хэдийн жилүүдэд ер нь эмэгтэй тоглогчдыг сайхан тууштай багийн спортын болон сайхан багийн эздүүд ирсэн. Хашгын өрөнгөч одоо үндсэн лиг тэмцээний 3 дахь 4 дахь өдөр л да. Тайландаас олон тоглогчдтойгоор хоёр өдрөд явуулж байлаа. Энэ өдрөлд одоо орон орны сайхан шигдэг тоглогчид ирж байна. Энэ жил Америкаас хоёр тоглогчтой, Беларусаас тоглогчтойгоор тоглож байна. Хоббис өнгөрсөн жил Кубаас тоглогчтой байсан. Вьетнамаас, Японоос түлхүү Ази тоглогч нарын тоглолтондоо зохицуулж авлаа. Хоёр алдраа зогсон Энхэлсэн оногдсон доо. Бид дээрээс тоглолт үргэлжлэж байна. Хатан заяа шугамар иргэдээ Нандин Эрдэнэ хамгаалгаа явууллаа. Энхэлсэн хоёр дээр холбогдсон Тайзя гэрэлтя дээрээс хамгаалдаг. За хоёрын дундуур орцоо. Татьяна Маркевич болох байлаа. Хоёр бас тоглож байгаа шүү дээ. Энхэлсэн бас урд байран дээр ард байран дээр холболт бас сайн гүйцэтгэж байгаа. Намын дотгоо Луи нэр дотгоо гаргаж ирлээ намаа. Лити Луи энэ өдрийн эмэгтэй тоглолтын хамгийн өндөр тоглогч метр 95 тай Вьетнам тоглогч. Вьетнамын шигшээд бас өндрүүдийнх нэг шүү дээ. Луи. Зүүн та ер нь арай л тайлан дийлэхгүй байгаа даа. За Nations Cup Challenger Cup-ууд дээр одоо бас сайхан тоглоод байна. Challenger Cup гэж тоглож байгаа одоо Nations Cup болчихлоо шүү дээ. Азийн ранк ойролцоо багуудын улсуудын дундах тэмцээн 3 жилийн аварга очиж байгаа Вьетнамын баг. За Хадан заяа дээр чи бөмбөг хойшны явуулдаггүй да онгор зул. Бараг 4 5 хаач да Хадан заяаг. Номингийн дотгоо тоглогчийн албаны дээгүүр таталцсан Наранбарын номин. дээр оноо яваад байна. Ялчгүй нурууны өндрөөр ингэж л тоглох бүрэлдэхүүнтэй хашиг үүрэнгай. Бинуа 3 хаажсан, Майл нөөбөр 3 хаажсан, Хонгор зул 4 хаажсан тоглож байна. 3 тоглолтын алт зөвлөлт 13 тэг гэсэн үзүүлэлт байна да. 13 хаач штэ. 17-11 дээр хобби завсарлага авлаа. Хоббисис 3 инч тоглолт ганц чаан тоноо юм байна. Хашгын өрөнгө 3 3 гац байгаад байдаг. Одоо ойролцоо юм аа 28 31 оноотой тэнцэх үзүүлэлт байна. Луины дотгоо шугам дээр дахиад хамгаалсан. Луин дараагийн бөмбөгөн дээр хаалаа. Номингийн зогсоож байна. Яа, олон яг чимээрийн дунд шээ шүү дээ. Хаалт уншичаад байна. Номин хаагаад, Бино хаагаад оноогоо авч тээ. Хатан заяасаа Багийн ахлагч Баяр Салангийн хулан талбайд орж ирж байна. Луин за хамгаалсан бөмбөг тэнд буцааж болсонгүй. Лити Луин явсаар гол онолтлоо да.. Нэгдүгээр баг оновчтой Хонгор цодын довтолгоо. Манайх хамгаалтаа олсон Хикаругийн хурлт. Хаалтны ард хамгаалт гоё. Ганцхан алдаа бүгдээр Хикаругийн хамгаалтаас алдсан. Антенаас гарсан холбоотой 4-4-өө осод номин. За Номин одоо бас Монгол улсын шигшээ тоглогч энэ жил бас Азийн олон сайхан тоглолтод оролцсон. 6 довтолгоо нэг хаалт оноолгосон тоглож байна. Давуу хамгаалагчийн байр дээр Орхон туул орлоо. Аут. Орсонгүй. За хүрлийн цэцэг хаалт өндөрлөж ороод байгаа. Обесис. Давуулах гоё. Хоёроос Орхон туул довтолгоонд явсан толгой тоглогчийн бас эвгүй харагдаж байна шүү хоёроос. Бинвагийн довтолгоо хор үрдсэн. Майдын нөгөөр хор үрсэн. За баг 1995 онд 95 он 12 сард Эрхтэд амбагийн дунд анх лиг эхэлсэн юм түүх байдаг. Сэргээх сэргүүлийн Тэнгис баг анх аварга аваад Улаанбаатар түмэн Ганзам баг дараалан хоёр удаа аварга авсан. 1999 оны Өвлийн тэргүүн Монгол тэмцээнд Эрчим клуб аварга болсон бай. 2000 2001 онууд Уурхай клуб аваргын цунааж. 2002 3 4 онуудад Харах клуб, 2005 онд Уурхай, 2006 онд Алдар нийгэмлэг, 2007 онд Харах клуб, 2008 онд Буянт ухаан клуб, 2009 онд Харах клуб аваргын цомыг авсан. 2011 онуудад Буянт ухаан клуб дараалан аваргын цом аваад лигийн тэмцээнд тасарсан байна. За 16-аар 9 болж 3-0 болж оноо ойртлоо доо. Манайх бас нэлээд сайн гадуураа явж байсан. Дараалан 3 оноо явлаа. 19 13 дээрээс ойртолж байна. Хобби 9. Хашхан өрөнгө клубийн хоёр дахь завсарлага. Энэ хоёр ч уг сайхан ойртолж байна да. Орхотолыг орж ирснээс хойш хоёр ч удаа арын довтолгоо сонгож явуулсан да. Маккензи Бинуа хэтэрхий эргүүл цогсон. За энэ тоглогчийн хэдэн сайхан өндөр өртөө тоглох гэж бол байна да. Яа халтаа ихт явчихад байна шүү. Дараагийн бөмбөгөн дээр Тацид юм байна да. Пацена Номинд юм байна да. Номинд найдах юм байна. Майлын нөгөө дөөрөө явлаа хоёр дөрвөн дээр. Холбогч довтлоод байгаа авлаа. За гэрний лиг лигүүдэд тоглосон туршлага байгаа. Холбогч бол Намуна иргэд холбоод орсон. Хиккар нотгоо. Хоёр Америк тоглогч сулруулж авсан. Би нөө жоохон хоордтой холбоотой байх юм да. Гартаа тоглоод орууллаа. Ордос хамгаалаас тоглож ирсэнгүй. Татьяна иргэд оноог голдуулж байна. 21-10 тоглолоо. Гоё атлетик гоё формтой тоглогч аваад ирлээ дээ. Хашиг өрөнгө. Татьяна Маркевич ард пас хамгаалтан дээр бас тоглоход юм. Номингийн давал шугамны гадуур явлаа. Намнаг бол. Гадны гартаа зогсон Намуунагийн хамгаалагч шугам дээр оновчтой. Бинвагийн тоглолгоо сайн хамгаалж би анти ирлээ. Хаалтнаас энэ одоо тооны бөмбөг шууд амтино. Тоглоомоос шууд бол бас нэлээд савлахал бөмбөг л дээ. Майлины Вердийн бөмбөг анти ширгээд орчуулаа. Хаалтнаас. За, Обс хязгаарлагчийн алдаан дээр харахаар боллоо доо. За, үндсэн дийлэнх дэмсэд тэгч оюуныг гэрэлтүүлэн дийлэн шийдэж байна. Хөгжлийг хамтдаа үүтэй Оюун толгой ажиллаж байна. За, гурван ээлжийн тоглолтын давхар үзүүлэлт 32 33 тэнцвэр үзүүлэлт. Давалтанд хашгын 2 оноо авсан бол Хобби оноотой. Хаалтны үзүүлэлт 14-1. Хашгын өрөнгө 14 хаасан тоглож байна. Гол үзүүлэлт хаалтан дээр яваа. Эхний үе дээр 6 хаагаад, хоёр дахь ээлжийн тоглолтод 4 хаагаад, энэ үе дээр бас 4 хаацсан тоглож байна. За, хашгын. За, бөмбөг довтолгооны талаас түрүүлээд тор ирсэн юм байна. За, довтолгооны талаас хаалтны талаас зэрэг гэж үзэж байгаа юм байна. Челленж өгч. Өмнөх тоон дээрээс тоглолт үргэлжлүүлэх гэсэн байр суурьтай байна. За, өмнөх тоон дээрээс тоглолт явахаар болчлоо да. Нэлээд эргэлзээтэй бөмбөг байсан да. Хаалт зэрэг хүрэн довтолгооны бөмбөгч нааж орж ирсэн. Хоёр талаасаа ирэхэд антин дээр тэрэг хүчтэй гэж харж байгаа юм болоо. За, өмнөх тоон дээр тоглолт үргэлжлэхээр болсон. 18 21. Намуунагийн давлалт. Тацыг нотгоо. Хаалт гоё сурууллаа. Хиккар довтолгоонд хоёрын хаалтнаас болтуулсан байсан гараа харьцаа. Жоохон гүйцэд холбогдох хэрэгтэй. За, энэ дээр хаалтны гаргахыг харах болоо да. Хоббис клубээс шийдэж авлаа. Байхгүй байна. Өндөр хаалтаас бугдуулж байгаа учраас хит дээр энэ хоёр Америк тоглогчийг таарчаад байгаа учраас нэлээд жоохон зайтай холбуулж иж тоглогоо явахгүй бол бултуулж болохгүй, хоёрын хаалтнаас бултуулах аргагүй тийм ойрхон бөмбөгчүүд байх юм да. Жоохон бас гүйцэд холболт хэрэгтэй байна. Гүйцэд холбочих юм бол захиа арга байгаад байдаг. Маккензи Бинуа давалтаар холболдлоо. 23-18 болгоцсон. Таван оноо эргүүлэл. Хикаруко хоёр буцаас намго гэрэлт байгаар хуралж явлаа. Тацико Одоогоос мөнгө оновчтой ирсэн Хикаро яа алднаагаар оноогоо авсан. Там Хикаро гурван арга сул мөг явсан. Гурван оноогоор ойр төдий бол мөг байна. Бадамцаг хуурлаа. Хоёр сул дээр нунаглаа. Батны бадамцаг лун гоё мэдэрсэн хуралд явж байна энд. За, хоёр үгийн завсарлагч дууссан байгаа шүү. Энэ үе дээр. Тэр орчлоо шууд хаалтан шилжсэн Майлины бүрд. Хулангийн довтолгоо. Хоёр хаалтан чигээ хойш нь зайрын хурал явуулсан. Баяр Висалдангийн хулан өндөр дээр ойртолж байна. 3 оноо явуулаа. За, гангчрын хонгор цул эргээд холбоод орсон. Тацыг довтолгоо хоёр халтаас болтуулсан талаар онжээ. Туршлагатай тоглогч байлаа Лази. Яг тоглолтын хажууд ч хөрлөө дээ. Сайн эргүүж албаас нэр. Майланы бүр давалт гүйцэтгэх нь сая 8 23.8 дээрээс дараа нь 3 оноо явуулж. Одоо бол дараа дахиад 3 оноо авч тэнцэхээр олчлоо бис. Бадамцэгээр явахад хуланд найдсан гартаа тоглолоо. Хонгор сарын алтан ягартай тоглож байгаа боллоо. За хонгор цул хулан хоёр ч одоо хамтдаа бас 2019 21 онд лигийн хошой мөнгөн медаль авч байлаа шүү дээ. Хонгор зул Хоббисээс дараалан хошой мөнгөн медаль авч Хөрсөгс Старс дараалан хоёр удаагийн алт, нэг удаагийн хүрэлэн медалийг авсан тоглогч Хонгор зул хийлээ. 27 22-оор 3 дахь ээлжийн тоглолтын ажлыг хэн өөрөнгө авлаа. За Урсч хоёрын алтаас болтгож хуралд оруулсан байна. За үе болгонд хаалт дүүргэж байна. Өөрөнгө. Хоёр дахь тойргийн сүүлийн гурван тоглолт Татьяна Маркевич хэлээр тоглогч багтай нэгснээс хойш хаалт хамгаалалт сайхан болцсон байна. Довтолгооны үзүүлэлт 15, давалтнаас хашгин өрөнгө нэг оноотой. Хоббис давалтаас авсан байсангүй. Хаалтны үзүүлэлт 4-1 4 алт оноогоо авсан байна. За удахгүй шийдвэрлэх дөрөв дэх ээлжийн тоглолтоор хоёр үгийн тоглолт үргэлжилнэ. Шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгч хөгжил дэвшлийг хамтдаа бүтээе. Оюу толгой. Шууд дамжуулалтын таны санхүүгийн хэрэглээ. За болсон. Буулгаж эхэл. Кредит карт эзэгчид бэлэн. Идэвхжүүлж байна. Карт тань. Шилээ ав сон пэй. Хөөх. Энэ арай том уу? Сан хэвтэлтэй боллоо. Ерөнхий ивээн тэтгэгч хэрэглээ. Болиулын үндэсний дээд лигийн шууд дамжуулалт ерөнхий ивээн тэтгэгч Диш оюуныг гэрэлтүүлнэ. Монгол орны хаанаас спортын бүхий л арга хэмжээ шууд дамжуулалтаар үзэхийг хүсвэл Premier Sports-ын хэрэгжсэн таван сувгийг таасан супер багцаа идэвхжүүлээрэй. Супер бүхнийг супер багцаас. Диш. За ашигын хөрөнгө Хоббис клубүүд шийдвэрлэх дөрөв дэх ээлжийн тоглолтыг эхлүүлэхэд бэлэн болж байна. 1 3 дахь ээлжийн тоглолтуудаар 25 9 25 22 хийж авлаа. За Хоббис нь 2 дахь ээлжийн тоглолтод талбай энэ талдаа 25 17-оор төгсгөл хийсэн баг Эрдэнэцэцэг гараанаас их төвж байна энэ үе дээр. Намуунагийн давалгаалтаар тоглолт эхэлж байгаа. Нэмэлтээс мөнгө оновчтой ирсэн ард болоход Инх Хүсэнгийн хурал гол дэдүү тоглолт байна. За өнөөдөр Маккензи илүү Инх хүсэн дээр бас тоглохоор хаалтууд бас сайхан өндрөлтөй явлаа. Хонгорын хаалт 81 бүрдийн хаалтууд бол онцлогоор хаалтууд юм аа. Хаасан шиг хааж байна даа өнөөдөр ашигхан үүрэнгээ. Тэгээ энэ яг хэмлэр явах юм бол нэг тоглолтод бараг хаалтаар нэг ээлжийн тоглолттой дүйцэхүйц оноо явуулж магадгүй байх шүү. Энэ өдрөлт багийн хаалтыг хараад байхад хамгийн дээд нь 21 оноо авсан хаалт бас энэ өдрийн тоглолт дээр харсан. Өнөөдөр Хонгорцол 4 хаалсан, Майланы World Инуа 3-3 хаачихсан, Татьяна Маркевич 2 хаачихсан, Инхус хаалцсан тоглож байна. Нийт 14 хаалт. Бүгд 10 10 оноо авчихсан бас оноо байна. Хоббис Хикар 12 оноо,. Баламцэцэг 8. Лүийн 6 оноо. За Баламцэцэг хураа. Та хуруу. Лүийн довтолгоо. Лүийн оноогоо. Гоё ойлголцжээ. Энхүсэнгийн Алдансайхан гаргаад холболтоо гаргаад ирсэн байна да. Намуна. Хонгорцоо довтоллоо. Өндөр хаалны гар хүрсэн байхаа. Харуул харах нь бүгдөө Лүиний хаалт шүү дээ. Тоглолт хийж байгаас харахгүй байна. Онослээ. Бадамцэцэг давлалт. Хикаруг довтолгоо. Гараа ичжээ. За чухал элчин тоглолт аль хэдийн одоо чийжин бас өндөр тоон дээр боломжтой ашиглах болоо да. Тоглолт хийх учраас аль хэдийн алдаа гарan дээр харахыг бид үзэхгүй байна. Ард Луин хязгаарлах шилдий сэргэсэн Номингийн хуралд. Номингийн алдаа боллоо. За 2-2 толгой дээрээс тоглолт үргэлжлэж шүү дээ. Хикаругийн. За дараагийн бөмбөг хамгаалтнаас давсан ороод ирлээ. Томоки Хикару эхний довтолгоон дээр толгой дээрээс нь бөмбөг явах үргэлж ирсэн. Энэ одоо ороод ирсэн бөмбөг дээр толгойгоо явлаа да. Хикару. За метр 68 тоглогч гэхэд ер нь бас оноо сайн гэдэг Эрдэнэцэг хаалтаар буцаасан дараагийн тоглоомыг захын албаны гарлаа үргэлжлэж байна. Наранбаярын номин байсангүй. За урд нь хуурсан бөмбөгөн дээр Бино жоо дутуу өрчижээ. 6-4 Хобби 2 оноогоор холдож байгаа. Хүрэл Эрдэнэ Эрдэнэцэг давалдааг үүсгэсэн. Номингийн довтолгоо. За энэ довтолгоо албаны гартаа 16 4 онцлоо. За эхний хүснэгт бас тоглолт бол эхний 3 4 баг би ямарчлаар холдчихлоо. Үгүй бол 11 хожилтой Алтан Барс Хилчин Дархан Мугас бүгд 8 8 хожилтой хожил дээшилж байна. Эмэгтэй багуудаас Хилчин DJ өдөр 1 хожилтой авсан 31 оноотой Хүссэн Seven Stars 10 хожилтой 27 оноотой нийтийн хоёрт дараагаар нь Meteor Top Hobby 7 7 хожилтой. Хожлоо авсан байна. Өдрийн 7 7 хожлоо авсан байна. За багийн олон тоглогч гараад татсан. Яг хаалтны орон зай гарan шугам тий. Оноо 6 6 Гэрэл Заяаг довтолгоо. Ямар ч хүний Гэрэл Заяа. Тэнцсэн оноон дээрээс онооны илүү гарсан. Араас Сонгорзод хаалтны довтолгоо байгаа энэ бөмбөг нэг топстад унагаандаа айгуул дараагийн бөмбөгөн дээр. Эрдэнэцэцэг Оян хамгаалал Бадамцэг довтолгоо майлын нэг бүрд хаалхаар суларч орсон Номингийн хууралт. Гэрэлтойгийн хууралт хоболцоо болж байгаа бөмбөг байгаль нунцаа. 8-6 дахин 2 онооны тэргүүр хэсэгтээ. Оруулчлаа. Гэрлээ шууд довтолсон майлын нэг бүр хаалтан дээр очсон. 2 дээр гэж байгаа холболтон дээр болсонгүй. Би нөхөрсөг тоглолт хамтарсан бэлтгэл холоо амрагдана. Гадагшаа байнгын бүлгүүдийн нэг. Байрлалын алдаа гарч байр дээр алдсан. Хэсэг За. Я дараалал 3 оноо алдлаа шүү. Ойлголцсонгүй урдаа нэг улгаалсан. Сая байрлалын алдаагаар бөмбөг тоо тооцогчлоо. Хоёр дүн дээр татал байсан. Монагийн татал Антины дундаар төвөгтэй өндөрлөө. Талбайгаас нэлээ өндөр таталцсан бол толоо олж гарайлаа. Ингээ ардаас Дөрвөн авалтаар ураалсан 18. Номингийн давалт хөргөжлөж байгаа. Нам довтолгоо авахгүй, Бадамцэгээр довтолгоо явна. Хоёр алдын галаа гартаа тоглож оруулсан. Энэ хааж байгаа юм байна. Дөрвөн дээр таазын дээр хаалтыг оноочтой өрсөн оноогоо тэцүүллээ 10 10. За уг нь ингэж тааж оноо явуулах тоглогч нэг лити дүйн. Биногийн довтолгоо 10 дахь довтолгоогоо За Америк тоглогчдын хорд эсрэлт бол гайхалтай юм уу? Пүдинс, Маркини, Бинуа хорд эсрэлт бол тэгэхээр гоё юм. Араас сонгоод. За нутгаан дээр ойлголцсонгүй. Хамгаалтан дээр ойлголцсонгүй. За 3 оноо салж байгаа. Дөрөв дэх хэвчээ тоглолтод. Кикер 14 оноо Хоббис нь тэргүүлж байна. Ашгүй өрөнгө оноо жигд явж байна. Хоёр Америк тоглогч Бино 10 оноотой, Майдэ нүгүүр 10 оноотой, Тацен Маркевич 10 оноотой, Хонгор 11 оноо, Номин 11 оноо. Таван байр дээр оноо жигд яваад байна. Гарааны бүх тоглогчид хаажсан. 14-аар боллоо 4 онооны зэрэг үүсэж байна. Бүр тоглогчдод одоо Татьянагийн хууралтууд арын хамгаалалт дээр татсан тоглогчийн өмнө хуурсан урд бас нэг товсдоо та. Хоп завсарлага.. Энэ багийн давлалт. Бадан цэг Бадан цэг дээр таацсан сүүлийн дор Хачааны оноо ярьжлаа. За өмнө хоёр ч удаа хуураад оноогоо авсан энэ удаа Бадан цэг тоглох нэг алдаар цаалаа байрлаад. За Тамура Хикару гарын байр дээр нэг тогтолцоол яадаг юм бол салбар ард байгаа дээр нь оноо салчлаа шүү. За хуураад оноо хөдлөлтөө. Таацыг нь ноцлоо. За энэ Беларус тоглогч 14 оноо авчлаа. 11 тоглохоор 3 хаалт амжилттай олгосон байна. Хамаг сөрөг дээр холболт гаргаад ирлээ. Мияшита Манако. Холболт өгөөд болохгүй явуулсан. 16 12 16. Америкийн хүсэл 4 онооны зэрэгэл. Өмнөх элчин тоглолтод 23 18 дээрээс дараалан оноо явуулж тэгээд явж ирсэн. Тацгийн хуралд цэрэг довтолгоо байхгүй. Тацгийн довтолгоо. Захын алт руугаа туслах ёстой. Оруулчлаа ороод ирсэн хүмүүнээр уурсан Хикаруг довтолгоо. No, my Тацгийн хуралд recording room. Хикару орж ирээ таалаа. Тамура Хикару. Хоббис хаалтны 3 дахь оноо шүү дээ. Дөрвөн элчин тоглолтод 3 хаалаа. Say again? I said, oh, I see. Can you hear it? Yeah, I can. Yeah. It's annoying. За хоёрын тоглолтын дараагаар Energy клуб Megastars клубын тоглолт явагдах байртай. But at least when the audio's going, I know that that's 19 цагаас the SG Ox Natur Box клуб That's true. явагдах байртай байна. Yeah. Дараагийн тоглолтын хаалт татлаа. Хикару. За Хикару ойртуулж байна. 14 16 болгож ирчихсэн Yeah, it хоёр sucks that оноо. we just got the schedule and we know that we're having 12 days off. Дөрвөн онооны зэрэг алгаж ирсэн эргээд ойртож байна. Энэ удаа хашхан байсан. But Завсарлагаас хяллаа. Nothing you can do about it, but I mean, are we practicing every day? Like, there's gotta be some days off. That's what I'm saying. We'll probably at least get like 5 days off where Christmas and New Year's is happening. But everything is really far. Because we're in the middle Atlantic zone. Yeah, I thought at least we were closer to Europe, but we're closer to like Eastern Europe. Where there's nothing. Not no one that I know. Yeah. So. Australia sounds like the best weather anyway. It's still 15 Хоёр суруулаа. Дөрвөн тоглохын суруулж аваа сөрөг Хикару довтолгоонд явна хуурсан. Хамгаалж Тацыг довтолгоо. Лүиний хаалт ингэж But it тусах is summer there. Шугам тоглолоо. Yeah, they should Манай be хамгаалалт warm. болсон Хикару дээр Тацгийн хаалт Yeah. And also, дараагийн дээр гараа татаж байна. so Номингийн хамгаалтаас орсон ороод ирсэн хүмүүн дээр Oh, you did? довтолгоо yeah, so she 15 is 16 from дээр ганцхан Russia as зэрэг well. болгож She явлаа. followed Би the other Russian girl. We didn't even really know she was Ойртол coming, ирлээ дээ. but yeah, she's coming. She lands tomorrow. Where does she stand? Okay, so this is right. За This is дараагийн the хүмүүн дээр whole хонгор thing. явах юм болов уу? They texted the other Russian Хаасан. and they said, "Hey, would you share your room with the other girl?" Эрдэнэ цэцгийн довтолгоо. She said, "No, I'm not gonna share my room with this girl's 36." Хоёр довтолгоо амжилттай үүсгэж байгаа дэлгэцээ. And then they're like, "Hey, well, can we at least take the other bed out of your room?" And my room also has another bed, but Яг булангаа амжилттай Эрдэнэ цэцгийн довтолгоо. But they could take this 16 bed. 16 тэнцсэн Бадан цэцгийн давлалт 16 2 дээрээс барьж ирлээ. And then they said, Дөрөв "Okay, оноо well, we'll just put the bed in the Лүийн living room, орсон and then have her sleep out in the living room." Довтлоо There is currently a bed in the living room. Is this girl know that she's coming to stay in the Хонгор дээр нэг So because she's been texting the Russian called her for an hour. Said, "Here's everything that's been happening. Here's how crazy this manager is. They literally are setting up your bed in the living room right now." And she's okay and we call Alton. She called Alton. Alton didn't call her. Didn't text her back. Her agent didn't text her За хашгирсан back. паасан дээр цуг 200 холбогдох ирлээ дээ. 4 hours Ахын хонгорцол ago. She's like, in 2 hours I have to go to the airport. Их хэлсэнгээр I have to drive to the airport. And we're like, so don't go to the airport. Хамгийн өндөр нь лиг онолоос DT Бюин байна. She decided to get on the Монгол тоглогчдоос хамгийн өндөр метр 86 байгаа. and fly up here. Энэ өдөр хамгийн өндөр тоглогч. Тэгээ метр 90-тэй орхон гэж тоглогчоос бол бас болтол бэлэгдээс сайхан тоглож There's no, because there's no other room. Тоглож яваад Солонгосын бүр Коудыг And he says, because at first when he asked the Russian that's here, he was like, just for 2 days, just for 2 days. We're like, no, we know that man. It is not for 2 days. He's gonna put her there and then he's gonna forget about it. За шугам байсан болохоор байгаад байна тий. Болоос болохоор байгаад нь унсан байна 18 17. Азийн давуу. It's Kubra. And then they asked our coach, the male, the Brazilian male coach. За энэ өдөр ер нь гадны орон орны бас лиг тоглож гисэн дуртай. Ер нь бол дэлхийн аваргын нэг финал өнгөрсөн чинь ерөөсөн олон And he said, if I move to the living room, then that means I'm gonna have to use their restroom. Нэрлэдээ энэ өдөр. Like the public one. Because the master, that's why he has his own restroom. He doesn't want Yeah. He's like, that's gonna be an issue, like no matter where she sits. I said, yeah. And Mark said, if that happens, she's like, I'm moving. I'm not sharing Их a одоо энэ restroom with тоглолтыг you. сайн мэднэ. That is not what I Хоббист signed 3 up 4 өдөр тоглож гисэн. I was like, none of this we signed up for. Хорооны тэргүүлэлт давуу тоглогчийн байр дээр тус орсон. А өмнөх үе дээр ч баяраас бас долоон оролцоод And she said she told the other Russian, she said, I didn't sign a contract. Yeah, but I don't understand why don't you sign a contract. That, 19 I'm telling you, you're not gonna get paid. So this other Russian is 22 apparently, and she was in Israel. And in Israel, they also weren't paying her. And the league was really shitty, so she left. And she's like her other option. Ороод ийшээ гарсан. За энэ үед ойрхон гарах гээд байна. Yeah, so I was gonna say, this isn't any better. Маккензи нөгөө So we don't know what's gonna happen. Her bed's out there. She's supposed to be getting there tomorrow night. We play at 7:30 tomorrow, so we play like pretty late. Хикаро Таксан газар орсон Биноа Маккензи Биноа давсан алдаа дараа хоёроор зоногоо олж байна Америк тоглогч. Гүйцэтгэгч хэрэгтэй. That's insane. Yeah. And then we're also like, we went to За гэрэлт recovery суугаад today, голын эгчийн байр and дээр at recovery, they're Хулан орж ирж making явах юм. me, like the local girls are like, oh, like, can you talk to Andre? Like, they asked if Хоёр тал дээр тоглогчтой дөрөв дөрөв хоёр дээр холбогдох Хикаро тоглохоо They should not Судраад be орчлоо. Зогч хэрэгтэй байсан. Номингийн тоглоон дээр судруудаа Хикаро газар үсрээд. Yeah, you're right. And I was like, yeah, tell Тэрнээс хоёр талаас бултаж хуурсан. Or I'll text him for you. But Биноагийн тоглоом. that is not your, you have a game tomorrow. You can text us, need win game, need win game, game is super important. But you're concerned with all this stuff. Орчлоо ороод ирсэн. Биноа. It is actually very Санал байсан тоглолт дээр өндөр тоон дээр Маккензи Биноа 3 оноо явуулж байна. Or the Russian was Хоёр texting the girl, халаа and сүүлийн the 3 girl оноо дээр. said that Alton said that it's a guest room where they're setting up the bed. That's not За the холон living room, оруулсан that's the guest дөрөв room. дээр бас тоглохоо And he said хэрэгтэй хэрэгтэй шүү дээ. And he said he's lying to your face. We were showing Хоббис you right завсарлага авлаа. now. Yeah. Yes. So I don't know what she's gonna do with that. Obviously, she's getting on the plane. Yeah, it sounds like she's pretty broken with it. And I'm like, well, then I can't feel bad for her because she knew what the hell she was getting into. Like, she told her. But it can't be a good. And then also you're having us talk to this girl who's supposed to take one of our spots. Who's not supposed to be playing? There's only three people Хикаро тоглохоо. can play on the court. Анхны гартаа зөрөх шиг явууллаа. Тамара Хикаро 22 So we're all just like, what is happening? Ингэж өндөр албаны гартаа тоглохгүй бол салахааргүй тоглолт байлаа л да. Хикарогийн давуу Биноа гарч явах хэрэгтэй. About the environment. Тоглохоо. And that's why me and Mark are like, Гол хоёрын аль same as тоглолттой before. Наранбаярын номин. Yeah. Хашгин Өвөрөнгоо удирдлын 5 дахь ажил байх байна. Энэ тойргийн тоглолтууд дээр хоёр ажилласан байгаа. Дархан бөмбөрсөн 3 номер ажилласан. Нэг ажилласан байгаа юм байна. Тусгай сервис тав Any other Russian spy. Yeah, but I mean, sometimes like, you can't get beat Бадамцгийн уралд or you can't get out of plays. And it's not because I'm not setting. If you had another hitter, you can get out of it, maybe. Дөрөв дэх ээлжийн тоглолтод дөрвөн онооны So I could see it as we start how we normally do, and then at the end if we get stuck, like we would double sub me and the setter here and another hitter. That's what I would do if I was the coach. Other setters that have to Энэ багийн тоглолтоо. pairs. Yeah. If that's the Майланы case, бүрэн bye. тоглолтоо. Yes. Because honestly, a lot of times, yeah, a lot of times leagues just like point, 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 hitter, hitter, hitter. Cool. Tell me I'm gonna go. Өрөнгө аймгийн хашгин төлөв. Өөдийн тав дахь ажлаа авч байна. We for real did not know she was coming. This just Маркийн зөв энэ айхтар байлаа. Энэ үе дээр чи одоо дөрвөн оноогоор салаа яваад байсан хобби What the hell is happening? Тэнцүүлж явсан шүү дээ. Хөөж ирээ тэнцүүлсэн чи өндөр тоон дээр бино баригдсангүй. Бино хаагаад одоо the Russian, the old Russian that's already дөрөв дэлхийд тоглолтын төсөл хийгээ. Тоглолтын үзвэл 28.8, 27.7 хувьд явж 15 авсан бол Хоббис 13 авсан байна. Alton texted back and said Mark. Давуу талаас нэг оноотой хашгин хаалтаар 2 оноо авсан бол Хоббис хаалтаар 2 оноо авсан байна. Дөрвөн ээлжийн тоглолтод хаалтаар илүүрхлээ өнөөдөр хашгин. Хаалт үзвэл нийт 16 хаалт оноо авсан байх шүү. Тоглолтын 49 50, давуу тал дээрээс 3 оноо илүү, хаалтан дээр 13 илүү. We also know Аюултай хаа чамгаас тоглолоо. Эхний тойрогт 5 ээлжийн тоглолтод хожиж байсан бол хоёр дахь тойрогт 3-1-ээр буулгаа авч байна хашгин өрөнгө. Уурхай клубтэй өсөлтийн байр дээр хожил тэнцээд ирж байгаа. Уурхай клубийн хувьд бол 16 оноотой юм байна. Хашгин өрөнгө 5 хожил 15 оноотой байна. I mean, but it's we're all Literally, I just want Хүснэгтийн 6 тэрэгтэй явж байна хашгин өрөнгө. Yeah. I know. Literally did not have a name for this. Yeah, and that's what I know. We're all a lot older HD now. 11 хожил, Хүссэн 10 ажил, Хобби 7 хожил, Мэдээлэл 7 хожилтой. Уурхай клуб 5 хожилтой, хүснэгтийн 5 тэрбумтай хашгин өрөнгөд хожил авч хүснэгтийн 6 тэрбумтай орж ирж байна. Хожил жинхэнэ онооны харьцаа 10 15. Ганцхан зөрүүтэй 5 6 дугаар байр. За ижил төгрөгийн буян өдрийн дөрөв дахь хожил авсан байгаа бол Дархан Монгол өдрийн хоёр дахь хожилт байгаа. Хүснэгтийн 8 тэрбумтай явж байна. Yes. That's who we played in. Эрэгтэй бөмбөгийн тоглоо. Тоглохгүй Energy Megastars тоглолт явуулсан. Yeah. But we've been playing for the evening, so I can call you тоглолтоор нийтийн тоглолтууд маань үргэлжлэн явагдах болно. Sleep. Okay. We don't play until 7 p.m. Or not all tomorrow, but like Өдрийн мэндийн эрхэм үзэгчид Хашгин Уранга Хоббис багуудын тоглолт 3-1 харьцаатай Үр ангаачуудын алдар өндөрлөлөө. За багийн голын агч Энх хүслэнтэй та бүхнийг уулзуулж байна. За хожил авсанд нь баяр хүргэхийг хүслээ. Баярлалаа. За багуудын хожил хожигдлын харьцаа хүснэгтийн одоо байр одоо маш чухал лигээс авлаа гэж ойлгож байна тий. Тэгэхээр Хоббис багтай одоо өмнө нь бас одоо олон удаа хамт тоглож байсан. Энэ багт ер нь яаж тоглох гэсэн төлөвлөгөөтэй гарч ирсэн байна? Хоббис багийн хувьд хурдан давтай баг учраас голын хаалтууд маш хурдан шилжих шаардлагатай. Тэгээд давтаа сайн хийж хасгүй болгож тоглоё And then I also ask, Багийн шинэ So I've only been emailing, like I said, GAs..